Anu ойр бичлэг хийгээд орчлаарай. Одоо хэдүүлээ бүгд тоглоно. Мөртөө нартай дайtarч явах хэдүүлээ. Хэдүүлээ бол хамаагүй гэж. Хэдүүлээ бүгд нууц юмнуудыг олголоо. Күнээр. За чинь хазуулаш. Тэгээд өнөөдөр чанга ярина. Энд нэг нот газар өгдөг. Энд нэг нот газар өгдөг. Нэг дийл хөөн нэг нөх. Дийл хөөн мэддэг баха гэж бодчих. Энэ нөгөө нэг банк ороо дээр өгдөг шүү дээ. Тэр байна. Тийм тийм юм. Шүү. Дэлхүүн бол бүгд мэднэ гэдэг очиж байна. Дараагийн нот газар бол нэг банк гэдэг. Энэ банк биш. Иймэрхүү банк биш ээ. Нэг банк гэдэг. Нэг банк ч илүү нэг ямар уурсдаг юм байдаг зэ би танарт харуулъя зэ. Нэг юм байд юм аа. Би мартчих. Би мартчих. Энэ их хөвтөж гарч ирдэг гэсэн. Юу ээ би ч. Гоё юм. Энд нэг нот зурдаг. Энэ дээшээ гарч ирдэг танаар хүн бүр мэднэ. Энэ нот зурдаг. Би харлаа. Тэр нөгөө төгөөс утсан баг би тэрнээс нэг мэдчихсэн. Энэ дээр байгаа. Нууц газарч явах. Нүгэр оргож болно. Нүгэр ингэж оргож болдог зөө. Тэдүүлээ. Оргож зөө. Одоо ингээл Хүүшээ. Химээ дотн хിവэрээ. Мэдээч. Нэг зүйл. Самсны хизээш тийшээ босч очих. Бид энэ талаар аль хэдийн тохиолдсон. Энэ нөгөө нэг нь иш гардаг зөө би очиж. Хөөш банч гарах байсан биш. Ямар ч иймэрхүү ингэж цогтож болно. Энэ илүү. Аа тийм энд нэг дахиад нэг нууц газар өгдөг. Тэр та нар бүгдээрээ мэдчих магадгүй хаяа зарим хүн мэдэх байх. Энд байгаа. Одоо байж бигээс юм гэж өтер. Өө зоочлоор өстой амар удаачлаа. Тэгэж хараг guys би good bird солиод очиж ба. Зоочлоор ямар удаан байд. What? Wait, what? Үш. Хүү. Хэцэн бэ? Үгүй. Төрлөөс авахгүй би сайн харж чаддгүй. Ямар ч миний царайг хармаар байвал ийм царайтай шүү. Миний профайлын зурагтай шүү. Яг адилхан царайтай болгосон шүү. Жоо сэтгэл гаргаж чадахгүй л уучлаарай. Энэ хардаа. Арай чи байзаар арай чи үзээд байгаа юм шүү гэдгийг утган. Тэгсэн бол like, sub дараа scroll гүйцэгээд үзэх гэсэн утгатай байхгүй. Тэгээ хүмүүс арай үзэж байгаа юм шүү. Гарч чиг суудахаар олоодсон. Ой чи шүү 1000 sub хүргье гэж. Тэнд байгаа хинч мэднэ. Энд нэг нууц үүдэг. Тэгээ би харуулзаа. Тэгээ энэ өөр зөндөө нууцууд үүдэг. Би тэдний бүгдийг өөр болсон. Гэхдээ би марччихэж ортож энэ уулыг тойрон зөө. Бурхан минь би Парисыг үзэн ядч. Нэг газарт нь ингээд ордог хгүй. Ордон шүү дээ. Туслах. Одоо энэ доош орон зөө. Би профайлын зургийг хараач. Ийм жоохон инээдтэй үйл уучлаарай. Хүмүүс инээдтэй болох гэж хэлсэн л дээ. Юм маш их яаж наач. Тэгээ рекорд хийгээд 7 минут болж байна. Энэ хэлэх гэсэн зүйл бол Лиза чи надтай гэр бүл сайн уу? Бид цамхагийн харуулууд байна. Биднийг үнэхээр уучлаарай. Гэхдээ та нар энд өгч болохгүй. Уучлаарай. Тэгээд За тэр зөвшөөрсөн. хэдүүлээ. Тэгвэл үнэхээр тоогүй юм чи. Тэр анивчид юу? За та нар гэс очихгүй бол хэдүүлээ. Зөрчил сан гэсэн. Дахиад би цаад тэмэг чинь тэгээд юмаа марчдаг шүү дээ. Хамгийн байлаараа Тэгэхээр хэдүүлээ. таагууд хэнийг ч үлдээлгүй дотроос маань идэх болно. Би халахгүй. Бүхний учрыг та нар яг энэ рүү хараад ойлгох болно. Чиш. Самхаг засварын улмаас Чиш. хаагдсан байгаа. Чи. Тэр асуугаарай. Ийшээ. Энд байдаг орж ирэх юм. Баярлалаа. Би чамд гоё баг оруулах уу? Би чамд харуулж. Нэг гоё баг байдаг. Тэр би өгөөс зүг бис ларсан л та гэж дарч. Энэ хэр? За одоо багаз иш горно зөө. Иш гороод cloud гэж хайн зөө. Тэгээд баах үүл гарч ин зөө. Тэр дундаас Чи хийгээ чинь вэ? биш энэ л үү? Доошоо А тийм энийг ингэ сонгож дарч. Энэ дээр зүгээр л жижигхэн авах гэж бичингүүд энэ хартаа тэр одоо морин үлдээ ш. Гидэрл ингээд гоё нисэж явах нэ. Гойгоц энэ гоё баг. Тэгээ та нар сурмаар байвал YouTube channel маань like, sub дараад өгөөрэй. Баярлалаа. Санаатай сайхан. Өмнө нь бол Киомор байсан. Одоо бол би хүмүүс олох гэж хэцүү байгаад байгаа гэж би сонссон юм байна. Манай найзуудаас миний YouTube-ыг дэмжинэ гэдээсэн. Тэр би нэрээ хэлсэн чинь олж чадахгүй байсан. Тэгээд би зүгээр санаатай сайхан муур өвчсөн. Доошлаараа. Тэгэл ямар тач одоо энэ сэлж сэлж болдог гэж орж ирэх юм. Нэрнгэс агаад ирнэсэн зэрэг та нар харж ий зүгээр. Нар та ирнэсэн. Зүгээр мөрөн дээр очивол ийм үйл юм зүүн заяа. Тэгээд афк бичнэ. Афк бичнэ штэ. Тэрнийхэн дараа ийм орж ирнэ. Үгүй энд байсан алдааг нь зассан юм бах та. Тийм биш засаа хийсэн юм шүү. Энд уг нь бол ийм нууц газар шүү. За боо мэд энд би амлчихъя guys. Энд байдаг үстэй. Энд бол ингэж нууцч тоглохдоо нуугтараа. Энэ бол гоё. Нуугддаг. Одоо үүлээр ингээл тий. Буцаад гаръя. Ямар гизүүдэлтэй юм бэ? За хэдүүлээ. Ямар удаа яваад байна? Амархан байгаад одоо хар мороо сонгож бол зүгээр хар мортой явж. Энэ багийг сурмаар байвал надаа YouTube channel маань subscribe дараад. Одоо ингээл бас л амар удаан заяа. Тэгснэ энийгээ гаргаж ирнэ. Тэг ингээд энийгээ зүчингүүд ингээд нэг сонин баг байгаа зэдэлээ. Тэгснэ энийгээ афк. Тэгснэ дахиад ингээл афк. Ингээл зүгээр хурдан явдаг. Ой, энд байсан guys, энд байсан юмыг засаа хийчих. Би удахгүй оруулчихнаа заяа. Жохон оруулж чадахгүй маань. За хэдүүлээ Brooklyn-аар гой гой юм олъё. Би олъё гэж би та нарт гой юм харуулъя. Энэ багийг сурмаар байвал sub дээр дараарай. Би энэ хэврэл байгаа шүү. Хэдүүлээ энийг хадгалчих. Та нар энийг мэдэх байлгүй дээ. Энийг бол манай нэг найз зархуу юм зааж өгсөн. Энэ хуу одоо харж үзье та нар. Одоо бууч. Одоо би энэ файлыг шилжүүлээ. Одоо харж. Nice гэдэг багийг үзэх юм бол Goku зөө. Тэгээд энийг бас Goku гэдэг багаа зүүчих юм бол өөд шүү дээ. Энэ бол Luffy гарч ирнэ. Тий. Би Luffy-г явчихчих. Энэ HD 2. Тий. Миний хулгай бийдэгчлэг. Энэ бол Naruto. Би ингээ буруу нэрнүүдийг холиод лээ. Одоо нас би энэ дүртэйгээ л явна. Би та нарт багийг зааж өгье. Яаж байгаа би нэг цаас хараад. Цаас харж байдаг. За байж байгаа. Одоо энэ угаас энэ дээрээ юу өвчтөн зөө би марччих. За байж би гэсэн. Нэг цаас ямар ч цаас хайгаадах юм. Нэг цаас олно. Би нэг цаас олох. Тийш 12 16 юу он бэ? 16 хэдлээ. Тэгээд 26 07 30 ай 92 гэнэ. Солиороод харсан уу? Солиороод байгаа юм гэсэн ийм бороо оруулдаг. За нар тэгээд иймэрхүү код шүү. Хаана код оруулж би сая бороо оруулчих. Нийлүүлсэн. За хэдүүлээ. Тэнийг юм шиг явцгаая. Гудамж мэдрэлтэй. Бороо ч юм шиг энэ одоо цас. Би сая бороог шараад юм бүр бүргэн тэр бороо оруулсан. Энэ бороотой адилхан юм байна. Цас олчиж. Энэ цас руу оруулдаг юм бах та. За бүү мэд. Нийлүүлсэн. Тэгэл одоо нууцыг олохоо билий. Тэгэл гой гой хөгжилтэй юмнууд туршна. Одоо явъя гэсэн. Ялцчих. Хэд бол ялцчих. Мэдээсээ хүмүүс бол тийм сонирхож байгаа. Тарч. Мэдээсээ мэдээсээ тодорч. Би Roblox дээр нэг найз хүнд болсон, найз руу шиг хүнд болсон юм шиг үлээ. Би яагаад ч надаа өөрөө татагтаад намайг дагаад дайш. Би хараал хэлдэг. Үгүй энэ дээр авирдгүй лүү. За ядаж юм модон дээр авирч болдог үстэй. Үгүй модон дээр авирч яхаа болчих юм уу guys? Хэдүүлээ тэгвэл нэг баг байдаг. Энэ дээр би тэр багийн санахгүй байна. Нэг баг байдаг зөө. Тэр баг амар гоё баг. Хөгжилтэй баг зөө. Би худлаа ярихгүй шүү. Худлаачгүй шүү. Амар гоё баг шүү. Үүшээ. Ингээл гарч ир. Ингээл тэгснэ. Гинт ингэж гарч ирж. Өө зөө. Түлээ. Энэ дээр ингэж зогсоод. Гол ш. Үгүй энэ арай л сонин үсрэнэ. Энэ юу юм? Хелик. Helicopter. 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 Хөгжилтэй ш. Хэдүүлээ. Гарах арга болдгоо. Манч нь олдгоо яах вэ? Зөө байж. Хандаар орчлоо ш. Нэг баг болоод. Аа тийш би мартчих. Нэг болоод. Тэгээд энэ дэр чинь шатны юм байдаг л үү? Энэ Энэ тийм тийм. Ажлын чи чи дэлхийдээ юу хийж байгаа юм бэ? Ой, дэлхий гэж юу? Миний гурван залуусаа аль үлдээ. Өвд төг штаб руу буцаж хэл. Би хүүхдүүдтэйг уулзах ёстой. Онгоц эндээс зайлуулаа. Би Зампорегийн найз за болоо. Надаа халдаа. Хөш. Болоо гш. Яа гш. Пүгш. Ямар ядраад юм бэ тэ би. Доошлаараа би төрөлхийн юм мангар шүү. Алдаж болохгүй шүү. Юу ойлголоо ойлголоо. Яваарай, яваарай. Юм хэрэгтэй байна. Нэр төвч. Галсагдах. Асаач юм да. Өө ямар онцгой тавилантай гараа өнөд. Ой, одоо боллоо. Тэсэрш. Бо. Ой, би Зампорегийн залууг авчираагүй юу? Чамаас хэдхэн минутын өмнөөс. Тэр Перси цалдрын борооны ард нуугдахыг хичээсэн. Сонирхогч ухаан, миний зөв үү? Бороо шиг л зөв. Булчинлаг Бороо худлаа хэлдэг үү? юм гараад ирэх юм. Одоо оо амар ядраа. Үүш энэ дээр яа болохгүй байгаа. Би нэг авч үзэх юмсан байсан. Code Black. Энэ яа тийм. Аа өнөөдрийн уршлаг ингэж дуслаа. Өнөөдөр би нэг баг болж чадаагүй дуушлаарай. Гэхдээ энэ ардаа хамраас өгсөн банд байна. Тэгээд энэ баг бол гоё баг шүү. Та нар тэгээд би нэг бол Ганцаар ажилласан. бас YouTube сарна. Дараа нь би YouTube үзэж байгаа дараа нь баг оруулна за. За би дараа нь баг оруулна. Түр бай.